Сайн байна уу? Та бүхний газар шалгалт өгөх зам семинарт дахин орж байна. Энэхүү өнөөдрийн семинар бол хамгийн сүүлийн семинар болно. Гэхдээ та бүхэн аз жаргал үргэлж замыг хизээч бити одоо олсон гэж бодоорой. Цаашаа үргэлжлүүлэн ирж хаагаарай. Яг гэхдээ аз жаргал гэдэг бол зөвхөн олоод авчдаг нэг удаагийн зүйл биш. Харин амьдралын туршид бол одоо байнга тэмцэлтэйгээр хайж ирж хайж олж авч амтлан явдаг тийм зам юм шүү. Аз жаргал бол нэг зүйлээс бүлдэхгүй олон зүйлээс бүлдэнэ. Тийм учраас би та бүхнийг аз жаргалыг байнга ирж хайсан байнгад амьдралдаа олж авсан байгаасаа гэж би хүсэж байна. За тэгээд цөмөр өнөөдрийнхөө хэрхэн уултдан аз жаргалтай амьдрах вэ гэдэг семинарыг эхлүүлсэн мөн. Бурхан тамдан залбирэн гуйцгаая. Бидний хайрлагч агуу эзэн хайрын бурхан минь. Та бидэнд хамт байж биднийг өндөрдөж хамгаалж идэгдэх баярлалаа. Бид бүхэн аз жаргалын залхуундыг зааж өгж байгаадаг баярлалаа. Энэ залхуундыг амьдралдаа хэрэгжүүлэхэд туслаач. Тэгээд эзэн минь бидний аз жаргалтай байхад олон хүчин зүйлс нөлөөлдөг гэдгийг мэдүүлж өгсөн баярлалаа. Энэ бүх хүчин зүйлсийг улам илүү нэмэгдүүлж аз жаргалыг жинхнээсээ мэдрэхэд та бидэнтэй хамт байгаач гэж таны хүүгийн нэрээр залбирэн гуйжин. Амен. Өнөөдрийн сэдэв бол их чухал сэдэв байна. Яагаад гэвэл бид бүхэн хэрхэн улт удаан аз жаргалтай амьдрах вэ гэдэг олон яг бодит амьдралд одоо хэрэгдэгдэх залбирмуудыг бол нэх болно. Бурхан бид бүгдийг маш ихээр хайрласан. Бурхан бид бүгдийг бол анханасаа хайрлахын тулд ч бүтээсэн. Тийм учраас бол бид бүхэн түүний хайрыг, инэрлийг мэдрэхийг хүсэж байгаа бол түнд ойртох дотносох хэрэгтэй. Тэрээр бидний хайрлан, бидний хамгаалан, бидний хэрэгцээтэй байдаг бүхнийг энэ дэлхийдэр бол бүтээж өгсөн. Жишээлбэл байгалийг ажиглан харах юм бол байгаль дээр байгаа ус, агаар, нарны гэрэл, мөн одоо байгаль дээр байгаа ургамал ногоо бидний сайн сайхны төлөө бүтээгдсэн байдаг. Бидний эргэн тойронд гараатай амьтад хүртэл бидэнд баяр хөөргийг, аз жаргалыг мэдрүүлж өгч байдаг. Байгаль тэлжгэрэ цогцсоор бидний сайн сайхны төлөө бүтээгдсэн юм. Бурхан анх Адам Ев хоёрыг Эдэний цэцэрлэгт бүтээхдээ хүмүүст аз жаргалыг өгөхийг хүссэн. Аз жаргалыг бол бид бүхэн энэ орчлын ертөнцийн дээрээс эргэн тойронд байгаа зүйлсээс мэдрэх боломжтой. Бид бүхэн аз жаргалыг Бурханаас хүлээж авахар бүтээгдсэн. Эхлэл номын 1:28 дахь ишлэлд ингэж хэлсэн байна. Бурхан тэднийг ажиллаж, тэдэнд өснө нэмэгдэж, өнөр өтгөн болж, газар дэлхийг дүүргэн, газрыг эзэмш гэж хэлсэн. Далайн зах согтргын шууд хийгээд газар дэлхий дээр хөдөлдөг бүх амьтдыг захир хэмээн хүнд тушаасан. Тэгэхдээ Бурхан хүний бүтээхтэй өснө нэмэгддэгээр бүтээсэн. Дээрээс нь хүнд бол энэ дэлхийг захируулахаар өгсөн гэж хэлж. Бид бүхэн энэ дэлхийг бол одоо эзэгнэх, удирдах ёстой. Гэхдээ эзэгнэн удирдна гэдэг бол дарангуйлна, өөрийнхөө хүчээр байлгана гэсэн үг биш. Харин халамжлана гэсэн утгатай байсан. Тэгэхээр Бурхан энэ дэлхийг бидэнд бидний аз жаргалын төлөө, сайн сайхны төлөө өгсөн. Тэгээд бид бүхэн энэ дэлхийг удирдах, энэ дэлхийг бол халамжлах ийм үүрэгтэй бүтээгдсэн юм. Дуулал номын 24:1-р ишлэл дээрээс Эрдэнэ цэгээд түнд оршигчд бүгд эзнийх юм аа. Гэхдээ бидний зарчмыг ойлх хэрэгтэй. Хэдийгээр бид бүхэн Бурхан энэ дэлхийг өгсөн ч гэсэн энэ дэлхийн эзэн хэн бэ гэдгийг бид бүхэн хизээч мартаж болохгүй. Хэрэв бид бүхэн өөрсдөө Бурханы бүтээлүүд хэмээн ойлгож, Бурхан бидний өөрийн хүүхдүүд болгон биднийг хайрлах гэж бүтээсэн гэдэг мэдрэх юм бол бидний амьдрал утга учраас дүүрэн байх бол. Тийм учраас хизээч аз жаргалын бол одоо их зарчмыг бид бүхэн тайлбарлаж өгч чинь хизээч энэ дэлхийг бид бүхэн одоо өөрөө бий болсон. Эсвэл одоо бидний удирдлагын бүрэн байгаа гэж бодож болохгүй. Харин бид юу гэж ойлгож байгаа хэвчээ бол энэ дэлхийг Бурхан бидэнд захируулахаар өгсөн юм байна. Яг үүндээ бол энэ дэлхийг Бурхан бидний төлөө зориулж бүтээсэн юм байна. Энэ дэлхийд байгаа бүх зүйлс эзнийх гэж хүлэн зөвшөөрөх нь бидний амьдралын их чухал зарчим байна. За тийм ч учраас Хагай номын 2:8 дахь ишлэлд хэлсэн байна. Мөнгө минийх, алт минийх гэж түмэн зэргийн эзэн тунхаглаж байна гэж хэлсэн. Бидэнд байгаа бүхэн Бурханаас ирсэн. Хүн төрлөختөн болвол одоо мөнгөөр альва нэгэн зүйлийг худалдаж авдггүй байж л тэ. Бүх зүйлийг Бурхан бэлдэж өгсөн. А гэтэл бол хүн төрлөختөн энэ дэлхий дээр өснө нэмэгдсэний дараагаар надад байгаа зүйл нөгөө хүнд байхгүй, нөгөө хүнд байгаа зүйл надад байхгүй болч таарсан учраас бивэн тгээ бол бараа таваараа хуваалцдаг болсон. Яванда
энэ маш нарийн ийм харилцаа болж хувилсан учраас энэ бүхнийг зохицуулахын тулд мөнгийг бий болгосон. Тэгтэл бол Библиэлд хэлж байгаа. Тэ? Мөнгө бол минийх, алт минийх гэж Төмөн зэргийн эзэн тунхаглаж байна гэж хэлсэн. Юу гэсэн хэрэгтэй бол яг үнэндээ бидний хуваалцаад байгаа, наймалцаад байгаа зүйлс бүгд эзний Бурхны нэгүсээр бидэнд ирсэн, бидэнд өгөгдсөн ивэл юм шүү гэдгийг Бурхан байнга сануулж өгдөг. За тийм ч учраас ад шигэлтэй байханд бол бид хэд хэдэн зүйлийг ойлгох хэрэгтэй. Бид бүхэн бол нярм байхаар дуудагдсан. Нярм гэдэг нь юу гэсэн үг гэхээр бол одоо уншиж үзье. Бусдын эд зүйл хөрөнгийг харж хандаж дааж үлдсэн хүнийг нярв гэж нэрлэдэг. Гэхдээ Бурхан биднийг энэ дэлхийд дээр бол олон зүйлээр ивээсэн. Биднийг сайн нярв байхыг хүсдэг. Яагаад гэвэл хэрвээ бид бүхэн өөрсдийнхөө эзэмшиж байгаа зүйлсийг зөв эзэмшиж ашиглах юм бол бидэн дээр Бурхан нэмж ивээлийг өгнө гэж хэлж байгаа. За тийм учраас бид бүхэн ивээлийг улам илүү авч ад шагналтай байхын тулд авсан эд зүйлсээ зөв зарцуулахын тулд зөв ашиглахын тулд бид бүхэн сайн нэрмийн эрдмийг судлах хэрэгтэй. За тэгвэл би сайн нэрмийн дөрвөн эрдмийг та бүхэнд зааж өгье. Эхнийх нь. Сайн нэрмийн дөрвөн эрдмийн нэг нь бол цаг хугацаа. Бурхан бид бүхэнд цаг хугацааг өгсөн. Бид бүхэн хүн болгон адилхан цагийг л авсан. Хүнд бол нэг өдөрт 24 цаг байдаг. Зарим нэг нь 35, зарим нэгэнд нь 40 өгсөн юм биш. Бүх хүмүүст 24 цагийг өгдөг. Зарим нэг хүмүүс нь цаг хугацаагаа маш сайн зөв зохицуулдаг учраас илүү зүйлийг хамжуулж байхад зарим нэг нь цагаа зөв зохицуулдгаас болоод залхуурдгаас болоод хэдий 24 цагийг бусдад адилхан авсан ч гэсэн их зүйлийг амжуулж чаддаг. Цагаа хэрхэн ашиглах вэ гэдэг бол бидний амжилтын үндэс. Цагаа хэрхэн зөв зохицуулах вэ гэдэг бол бидний аз жаргалд бас нөлөөлдөг. Тийм учраас бид бүхэн Бурханаас цаг хугацаа авсан гэдгээ хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ цаг хугацааг хэрхэн яаж зөв авч явах вэ гэдгийг Бурханаас гуйж, тэг мэрэгэн ухааныг хүсэж зөв зохицуулдаг байх хэрэгтэй. Цаг гэдэг бол маш үнэтэй зүйл. Бурхан бид бүхэнд цаг хугацааг өгсөн. Тийм учраас энэ цаг хугацааг бид өрн таран дэми зүйлсэд ашиглахгүй байх хэрэгтэй. Цаг хугацааг бид бүхэн ажил төрлөө хийж өнгөрөөдөг. Яагаад гэвэл бид бүхэн энэ амьдралыг авч явахын тулд бусдад бол хэрэгцээтэй зүйлийг хийдэг байх хэрэгтэй. Өнөөдрийн нийгэмд бол бид бүхэн ажил хийхгүй бол цалин авахгүй. Цалин авахгүй бол хоол хүнсээ олж авч чадахгүй. Яг үүнтэй адилхан хүн гим нүгэл хийснээр дараагаар өөрийн хүс одоо духны хүссөөр хоол хүнсээ олж идэх ёстой болсон. Яагаад гэвэл бол хөдөлмөр хүнд бас нөлөө болж хөдлөх хүмүүсийг хүмүүжүүлж эхэлсэн. Гэхдээ Адам Ив хоёр эдэнэт цэцэрлэгт анх төгс байхдаа ч гэсэн зүгээр гитсэн хилээд хөвтдөг тийм хүмүүс байгаагүй. Адам Ив хоёр эдэнэт цэцэрлэгийг алчлаж хамгаалж бас л биеийн хөдөлмөрийг хэрэгэлдэг байсан. Энэ тэднийг улам илүү хөгжүүлэх бие махбодын улам төгс төглөр болгох тийм зорилготой байсан. Түл өнөөдрийн ажил төрөл хэдий хүнд хүчр хэцүү ч гэсэн бид бүхний сайн сайхны төлөө байдаг гэдгийг бид мартаж болохгүй. Мөн бид бүхэн цаг хугацаа зөв зохицуулж юунд анхаарал хандуулах вэ гэдгийгтэй бол одоо анхаарч явах хэрэгтэй. Зарим нэг хүмүүс хэрэггүй хоосон зүйлс, дэми зүйлс, эсвэл зүрх сэтгэлд нь шунал, зугаа цэнгэлийг хөөцөлдөх тийм зан чанарыг үүсгэхүц, хөгжүүлэхүц тийм зүйлсэд цаг хугацаагаа дэндүүх зарцуулдаг. Заримдаа бид бүхэн телевиз хараад суухад 2-3 цаг бол нүд өрмөхийн зур өнгөрсөн байдаг. Харин бид бүхэн үр бүтээлтэй сайн зүйлийг хийхэд бид бүхний хугацаа дутагдталтай байдаг. Тийм учраас бол бид бүхэн өөрсдийн цаг завыг зөв зарцуулъя гэж бодож байгаа бол бид цаг хугацаагаа эзэнд зориулцох хэрэгтэй. Та эзэнд Бурханд зөвхөн 5 минутыг зарцуулахад таны 5 минутанд Бурхан танд маш их хэмжээний ивэлийг үзүүлж мэрэгэн ухааныг өгч амьдралаа зөв жолоодох боломж өгнө. Хэрвээ та Бурханы мэрэгэн ухааныг хүсэж амьдралаа зөв өдөрлүүлэхийг хүсэж байгаа бол та илүү их цагийг Бурханд зарцуулах хэрэгтэй. Түүний үгийг уншиж, түүний мэрэгэн үгнээс нь судлах юм бол таны амьдралд Бурхан гайхамшигтай өөрчлөлтүүдийг гаргаж өгч цагаа зөв зарцуулахад чинь тус болно. Бурхан бид бүхэнд 6 өдөр өөрсдийн ажлыг хийж, харин 7 өдрийн түнд зориулах хэмээн хүссэн байдаг. Энэ нь бас л бидний сайн сайхны төлөө. Бидний оюун ухааныг зөв голдолд оруулж, зөв бодолтой болгож, бидний хийсэн алдаа дутагдлуудыг засах тийм оюун ухаан, мэрэгэн ухааныг бидэнд бэлгэлэхийг хүсэж байна. Тийм ч учраас Египтээс гарсан номын 20-10 дахь эшлэлдээс 7 өдөр буюу Шабат нь эзний өдөр юм а гэж хэлсэн байдаг.
Гэхдээ энэ 7 өдөр бол биднийх биш, харин эзний өдөр. Бурхан бидэнд 6 хоногийг өгсөн. Харин зөвхөн 6 хоногийн те дараагаар 7 хоногийг 7 хоногийн зөвхөн нэг өдрийг л өөлтөнд зориулж, буюу сайн нэг үйлдэл зориулаарэ гэж гуйсан байдаг. Египтээс гарсан намын 31-ийн 13 дахь шил дээрээс. Чи миний хүүгүүдэд хэл. Та нар миний амралтын өдрүүдийг заавал сахигтэн. Энэ бол үеийн үед би болон таны хоорондох тэмдэг болно гэж хэлсэн. Гэтэл Бурханы энэ ариун өдрийг бид түнд зориулснараа бид Бурханы хүмүүс гэдгээ илэрхийлдэг. Бурханы хүмүүс бол зөв шударга, мэрэгүн ухааны өдрүүдсэн, зөв залчмаа өдрүүдсэн тийм амьдралаар амьдардаг. Дулал номын 9-ийн 12 дахь ишлэл дээрээс. Иймээс бид танд мэрэгэн зүрхийг өргөхийн тулд өөрсдийнхөө өдрүүдийг тоолохыг бидэнд зааж өгөөч хэмээн Дулал номын 9-ийн 12 дахь ишлэл хэлсэн байна. Бид мэрэгэн байхын тулд бид өөрсдийнхөө цаг хугацааг өдрүүдийг тоолдог байхад бидэнд туслаач хэмээн Давид гэдэг хаан хэлсэн байдаг. Яг л энэ залбирлыг, ийм хүслийг та бүхэн бас эзэмшиж чадах юм бол бидний цаг хугацаа ч гэсэн зөв одоо зарцуулагдах бол. Тэгэхээр бид бүхэн Бурханд хамгийн гол боломжийг өгж явах хэрэгтэй. Түүнд цаг завыг гаргадаг байх хэрэгтэй. Түүний мэрэгэн ухаанаас судлахад бид хэрвээ цаг заваа зарцуулах юм бол тэрээр бидний оюун ухааныг өөрчлөж шинчилээд бидний цаг заваа зөв ашигладаг болоход туслана. Хоёрдог нь бид бүхэн ажил төрөл хийдэг. Гуравдог нь бид бүхэн амралтаа эдэлж идэг. Тийм учраас бол бид бүхэн хэрвээ зөв амралтыг эдэлж чадах юм бол энэ бидний бие махбодыг эрүүл сар болгох, зүр сэтгэлийг бол амар тайван болгох ийм өвдөлттэй байдаг. Тийм учраас энэ болгоныг зөв зохицуулах ийм чадрыг та бүхэн Бурхны мэрэгүн ухаанаар олж авах боломжтой. За сайн ярмын 4 эрдэнэ 2 дахь нь авиас чадвар гэж хэлж байна. Бурхан хүн болгонд олон төрлийн авиас чадрыг өгсөн. Зарим нэг хүмүүс бол толгоо ашиглан их нарийн зүйлсийг бодож сэтгэх чадвартай байдаг бол зарим нэг хүмүүст бол ур чадрыг өгсөн байдаг. Эдгээр хүмүүс нь гараараа маш сонирхолтой бусад хүмүүсийн хийж чадахгүй зүйлсийг маш сайхнаар хийж бүтээж байдаг. Зарим нэг нь бол эрдэмтэн болж байдаг, харин зарим нэгэнд нь бол Бурхан нарийн үйл ажиллагааг явуулах тэм нарийн мэдрэмжийг чадруудыг өгсөн байдаг. Хүн болгон Библиэд бичгтэй бол хүн болгон Бурханаас авиас бэлгийг авсан гэж хэлж байгаа. Хүн болгонд Бурхан бэлэг авиасыг өгч, хүн болгонд бусдад үйлчлэх боломжийг өгсөн. Тийм учраас бол авиас бэлгийг зөвхөн өөрийн эрх ашигын тулд бас авиас бэлгийг бол бусдын төлөө авсан юм а гэдэг хүн ойлгож чадах юм бол хүний авиас улам илүү өсөж хөгждөг гэж Библиэд заадаг. Библиэд нэгэн түүх байдаг. Нэгэн эзэн холын аянд удаан хугацаар явахаар болсон. Тэгэд өөрийнхөө залцныг, дөрөв залцныг дуудаж ирүүлээд тэгэд бол 3 залцтаа өөрийн байгаа эд хөрөнгөө хувааж өгсөн. Тэгэд бол хувааж өгтөө 1 жилийн хөлстөө тэнцвэрс их хэмжээний мөнгийг даалгаж өгсөн. Матан номын 25 дахь бүлгийн 14-өөс 30 дахь ишлэлд ингэж хэлсэн байна. Тэр нэг хүнд нь 5 жилийн хөлстөө тэнцвэрс мөнгө, нөгөөд нь 2, өөр нэгэнд нь 1 талантыг өгчээ. Ингэхдээ хүн нэг бүрд чадварынхан дагуу өгсөн ажээ гэж хэлсэн байдаг. За тэгэхээр бол одоо Бурхны энэ үг болох Библиэлд бичигдсэн энэ зарчим бол маш сонирхолтой зарчим байгаа шүү. Та бүхэн анхаарлаа сайн хандуулаарай. Эзэн явахдаа чадварынхан дагуу гэж хэлсэн. Зарим нэг нь илүү чадвартайгаар одоо төлсөн байдаг. Зарим нэг нь бол арай сул чадвартай байдаг. Чадварынхан дагуу хүн болгоно гэж хэлж байгаа шүү. Нэгэнд нь 5-ыг 5 жилийн хөлстөө тэнцвэрс талантыг, мөнгийг, нөгөөдгэнд нь 2-ыг, нөгөөдгэнд нь 1-ийг өгсөн. Ингээд эзэн яваад өгсөн. Тэр бүхэл бүтэн жил болсны дараа буцаж ирээд залцнараа дуудаж ирүүлэхэд 5 талант авсан бол маш их баялт төөлтөгөр буцаж ирсэн. Тэгээд эзэндээ юу гэж хэлсэн гэхээр бол эзэн минь та надад итгэл найдвар өгсөнд баярлаа. Надад 5 талантаа өгсөнд баярлаа. Яагаад гэвэл би таны өгсөн талантыг үржүүлээд 10 болгочлоо гэж хэлсэн. Мөнгийг нь үржүүлээд ирж байгаа хүнд эзэн мэдээж баярлана үст. Тэгээд түнд чи маш сайн боол байна. Би чамд илүү их өрөнгөө даалгаж өгье гэж хэлсэн. Хоёр дахь боол нь ирсэн. Тэгээд бол эзэнтэйгээ уулзаад эзэндээ юу гэж хэлсэн гэхээр бол эзэн минь та надад итгэл найдвараа даалгасныг баярлалаа. Би таны 2 жилийн хөлстөө тэнцвэрс мөнгийг чин талантыг чин аваад түүнийг бол бас л ашигласан
Тэгэд эхэндээ жоохон алдагд түлээсэн боловч гэсэн явандаа би бол ашиг олж ирсэн. Таны өгсөн хоёр талантыг би дөрв болголоо гэж хэлсэн. Тэгтэл гурав дахь боол хэлжсэн. Жоохон дормчхан уултаагаар. Та бол бос одоо суусан газраас шороо атгаад босдог. Тим хүн уучлаас. Таны мөнгийг алдчихвээ гэж би айсан гэж хэлсэн. Эзэн ашиглаа. Итгэлтэй байгараа гэд өгсөн. Харин тэгтэл бол тэр боол түүнийг наваад зүгээр болцсон байсан. Тэгээ би таныг хэлсэн гэдгийг мэдээд тэр болсон мөнгөө шинаанаас нь цэвэрхэн гаргаж ирээд цэвэрлээд өгчлөө. Таны мөнгө бол яг байгаараа байгаа шүү. Бүхэл бүтэн жилийн турш тэр бол юу ч хийгээгүй. Өгсөн итгэл одоо итгэл найдварыг нь даагаагүй гэсэн. Эзэн тэр болд дургуцсан. 1-р Коринф номын 4-ийн 2-р эшлэл дээрээс. Эзэн Бурхан биднийг үүнээс илүү итгэмжтэй байхыг нервудасаа шаарддаг гэж хэлж байна. Эзэн сүүлчийн болд их дургу байсан. Тэгээд түүнийг бол хүүн зайлвсан. Түүний гэрээсээ явуус. Яагаад гэвэл тэр бол өөлт нь өгөгдсөн тэр идвэрнгийг үржүүлэх юм уу? Эсвэл ашиглах ямар ч хүсэл мөрөөдөлгүй байсан. Үүнтэй адилхан. Бурхан бид бүхэнд хүн болгонд чадрынхан дагуу авяас бэлгүүдийг өгсөн. Хэрвээ бид энэ авяас бэлгийг ашиглахгүй бол бусдын сайн сайхны төлөө ашиглахгүй бол тэр бэлэг авяасыг Бурхан биднээс буцаагаад авчдаг гэж хэлж. Хичнээн бид хичээх тусам Бурханд боломжийг нээх тусам Бурхан биднээ дамжуулан гайхамшигыг биднээр үйлдүүлэхийг хүсэж байна. Танд Бурхан олон төрлийн авяас чадрыг өгсөн. Хүмүүст нөлөөлөх боломжийг өгсөн. Хэрвээ та тэр авяас чадрыг ашиглахгүй байх юм бол таны авяас чадар өхөж өрөгдөнө. Тийм учраас бол Бурхан танд авяас чадрыг өгсөн. Тэр авяас чадрыг та амьдралдаа ашиглах хэрэгтэй. Ингийн бол Бурхан та бүхэнд нэмж авяас чадвар өгдөг өгнө гэж хэлсэн. Олон хүмүүс танд дэр хүрч ирээд танаас тусламж хүсдэг болно. Ийм сайхан боломжийг танд өгсөн. Үйлчлэгчийн 4 эрдмийн 3 дахь нь ид өрөнгө байна. Хүн болгонд Бурхан олон төрлийн ид өрөнгийг өгдөг. Хамгийн баян хүн их хэмжээний ид өрөнгөтэй байхад ядуу хүн бага хэмжээний ид өрөнгөтэй байдаг. Гисэдэ ч гэсэн тодорхой хэмжээний өөрингө хэлэх ид өрөнгө бол тухайн хүнд байж лээ. Хамгийн гол нь бол байгаа зүйлстэй сэтгэл ханамжтай байх нь их чухал. Энэ тухай бид бүхэн өмнөх хичээлүүдээр үзчихсэн. 1-р Коринф номын 4-ийн 7-р эшлэл дээрээс. Үнэн дээр хэн та нарыг шилдэг хэмээн үзнэ вэ? Та нарт байгааг та нар хүлээж аваагүй гэж юм. Хэрэв үнэхээр хүлээж авсан юм бол аваагүй юм шиг та нар юунд сайрхна вэ гэж хэлсэн. Энэ эшлэл дээр юу гэж хэлж байгаа нь гэвэл бидэнд байгаа бүхнийг Бурхан өгсөн шүү дээ. Бид өөрсдөө шилдэг хамгийн сайн гэж хэлэх ямар ч боломж байхгүй гэж хэлж байгаа. Бид өөрсдөө бий болгосон юм шигээр бодож болох юм. Гэвч яг үнэндээ аваад үзэх юм бол бид ор хоосноос юу чгүй байх үед бүхнийг бүтээсэн юм биш. Бид энэ дэлхийд бүтээсэн бүхнийг л ашиглаж байгаа. Бурханы ивэж өгсөн ивэлүүдийг л бид ашиглаж байгаа гэсэн. Урмал ногоо үр жимс бидэнд ивэл болон илсэн байдаг. Тийм учраас бол бид Бурханаас ирсэн гэдгийг нь хүлийн зөвшөөрөх юм бол бид түүнийг зөв ашиглаж эхэлдэг. Бид бол байгаа зүйлстэй сэтгэл ханамжтай болж илүү ихийг авах энэ шуналд автагдгаа байлдаг. Өнөөдөр энэ дэлхийд тохиолдож байгаа хамгийн том бэрхшээлүүд бол хүмүүсийн шунал хэрэгс хэтэрсэн байгаа. Хүмүүсийн шунал маш их болсон учраас хүмүүс хэрэгцээнээс илүү ихийг аваад бусдын хэрэгцээг баймилж эхэлдэг. Тийм учраас энэ асуудлаас гарахын тулд Левит номдэр ингэж хэлсэн байна. Левит номын 27-гийн 30-р эшлэл дээрээс. Газрын эсвэл газрын үрийн эсвэл модны үр жимсний бүх 10% нь эзнийх бөгөөд энэ эзэн ариун билээ гэж хэлсэн. Энэ юу гэсэн үг гэхээр бол бидний эзэмшиж байгаа зүйлс бол бүгд бидний олсон эд зүйлс биш. Харин энэ бүхнийг Бурхан бидэнд ивэж өгсөн гэсэн. Энэ өгөгдсөн ивэлүүдийг бид хинээс хэлсэн, хаанаас хэлсэн гэдгийг бид мэдчих хэвээр. Тийм учраас бол бид эзэнд ногдох хувийг нь бид эзэнд буцааж өгөх ёстой. Тэгтэр бол Бурханы өгсөн бүх төр ивэлүүдийн 10-ны зөвхөн 1% нь эзэн бидэнд буцааж өгөөч гэж хэлсэн. Энэ нь юг хэлж байгаа нөхдөр бол тийм ээ, та бол бүхнийг эзэмшигч Бурхан гэдгийг хүлээн зөвшөөрж байна гэсэн үг. Тэгээд бол тэр бүх эд хөрөнгөний 10%-асны нэгийг нь эзэнд өгж ийн гэсэн. Энийг бид бүхэн 10-ны 1% гэж хэлвэл өргөл гэж хэлдэг. Малах номын 3-р бүлгийн 10-р эшлэлээр ингэ хэлсэн байдаг. Хүн Бурханыг лойволдох уу?
Эзнээс бүх зүйлийг авсан мөртлөө эзний хүссний дагуу түүнд буцааж өгөх ёстой тэр 10%, 10.1% нь тий бид бүхэн эзэнд өгч чадахгүй байх гэдэг бол бидний зүсэл түүнийг бүхнийг өгсөн хэмээн хүлэмжүүлж чадахгүй байх гэсэн. Библиэлд бол Бурхны 10 одоо хувийг буюу альва нэг эд зүйс орлогынхоо 10 хуваасны нэгийг эзэнд өгөх юм бол эзэн эргүүлээд бидэнд их хэмжээний ивэлийг өгнө гэж хэлсэн. Бүр юу гэж хэлсэн байх гэдэгт Тэнгэрийн цонхыг нээгээд бидэнд бүр хайлтал багтахгүй болтол ивэлийг цутгаж өгнө гэж Бурхан амласан байдаг. Матай номын 25-ын 14-с 30 дугаар ишлэл дээрээс тэр нэг хүнд нь 5, нөгөөд нь 2, өөр нэгэнд нь 1 талантыг өгчээ гэж хэлсэн. Ингэхдээ хүн нэг бүрд чадрынхан дагуу өгсөн гэж хэлж байгаа. Хүн болгонд Бурхан ивэлээ өгсөн. Тийм учраас би аваагүй гэж хэлэх боломж хэнд ч байхгүй. Цаашаа үргэлжлүүлээд Библийн ишлэл юм шиг. Энэ 10%-ийг Бурхан ариун үйлчлэлийг гүйцэтгэгчд, сүмээс хоолдгийг болон дахил өргөхөд оролцогчд тахилын ширээнээс дэрхэс хуваа хүлцдгийг та нар мэдэхгүй гэж юу? Түүнчлэн сайн мэдээг тунхаглагчд, Бурхны мэдээг тунхагладаг хүмүүс, бусдын төлөө үйлчлдэг хүмүүс сайн мэдээгээр ам зуухыг эзэн тогтоосон ажээ гэж 1 Коринф номын 9-13 14-дэр ишлэлдэр хэлсэн байдаг. Тэгэхээр бол эзэн өргөж байгаа 10.1%-ийн өргөл бол сайн мэдээ түгээхэд зориулагддаг. Бурхны мэдээ хүмүүс тунхаглахад зориулагддаг учраас бид бүхэн эзэн бүхнийг өгсөн хэмээн хүлэн зөвшөөрч түүнд 10.1% өргөдөг байх хэрэгтэй. Библиэр хэлсэн байна. Миний өргөнд хоол хүнс байхын тулд Бурхан хэлж байна. Бүхий л 10.1%-ийг агуулхад авчир. Би таны төлөө Тэнгэрийн цонхыг нээж таны төлөө ивэлийг хайлтал асгах хэсгийн талаар намайг одоо 10%-аар шалгаад үзээрэй гэж хэлсэн. Малах номын 3:10 дахь ишлэлээс. Тэгэхээр би таны төлөө Тэнгэрийн цонхыг нээж өгье гэж хэлж байна. Таны төлөө ивэлийг би хайлтал нь асгаж өгье гэж хэлсэн. Хэрвээ та бүхэн өөстөө байгаа эд зүйлсийг эзнийх хэмээн хүлэн зөвшөөрч чадвал та түүнийг зөв ашиглаж сурна. Танд ивэлүүд их болно. Та бусдыг ивэх боломжтой болж эхэлнэ. Та дээрээс нь буцаагаад Тэнгэрээс мөнгө төгрөгөөр үнэлэшгүй тэр ивэлүүдийг авах боломжийг бас нээж өгөх бол. Тийм учраас өөртөө байгаа эд зүйлсээ сэтгэл ханамжтай байж эзнээс илсэн гэдгийг хүлэн зөвшөөрч эзэнд ногд хувийг нь эзэнд өгдөг байх хэрэгтэй. Үйлчлэлийн буюу нервийн дөрөвт гэлдэн бол ариун сүсний сүм дуган гэдгээ хүлэн зөвшөөрөх. Библиэд ингэж хэлсэн байна. Та нарын бие бол Бурхны таанад өгсөн тааны дотор байдаг ариун сүсний сүм гэдгийг та нар мэддгүй юм уу? Тэгэхээр Библиэд бидний биеийг ариун сүсний сүм гэж хэлсэн байна. Учир нь та нарыг маш их үнээр худалдаж авсан юм а. Тиймээс биеэрээ Бурхныг алдаршуулгатан гэж 1-р Коринф номын 6:19 хэлдүүр ишлэлд хэлсэн ба. Гэхдээ бидний бие махбод бол Бурхны сүм дуган гэж нэрлэгддэг. Сүм дуганд аливаа нэгэн бузар зүйлийг байлгаж болдгүй, бузар муу бодол санааг байлгаж болохгүй таатлан бидний бие бол Бурхны оршихыг хүсэж байгаа ариун сүм гэж хэлээд байгаа байхгүй. Тийм учраас бидний энэ бие ариун сүм юм бол бид нар аливаа нэгэн бузар муу зүйлийг хийж, бодож, сэтгэж, хэлж, сонсож, үзэж болохгүй гэсэн. Энэ бие махбодыг Бурхан эзэмших хүсэж байна. Тийм учраас бид энэ бие махбодыг Бурханд даатах хэрэгтэй. 1 Коринф номын 3:17 ишлэлээс. Хэрв хэн нэг нь Бурхны сүмийг устгавал Бурхан тэр хүнийг устгана. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөнгө гэж хэлсэн. Юу гэсэн үг гэхээр бол бид бүхэн тамхи татах, архиух, буруу амьдралын хэм маягтай байх. Ийм байдлаар өөрсдийн эрүүл мэндийг муутгаж болохгүй гэсэн үг. Яагаад гэвэл энэ бидний бие бол биднийх биш, харин Бурханаас илсэн бидэнд өгсөн бэлэг гэж ойлгож болох юм. Тийм учраас энэ бэлгийг бид бүхэн хаа хамаагүй ашиглаж болохгүй. Хэрвээ бид бүхэн эрүүл мэндэд сахиж байх юм бол эрүүл мэнд маань бидний эрүүл байхын гэдэг бол бидний аз жаргал хүргэнэ гэсэн. Библиэлд саяны хэлснээр бол бидний 2 удаа худалдаж авсан гэж Бурхан хэлж байгаа. Эхнийх нь тэрээр бидний бүтээсэн. Бидний бүтээгч юм. Харин 2 дахь нь бол тэрээр бидний худалдаж авсан гэж хэлж байгаа нь тэрээр бидний төлөө амиа зориулсан бидний тэрээр худалдаж авсан. Моёрийн сүс бидний гим нүгэл хийлгэн бидний үхэлд тодлдсон байсан. Гэтэл Есүс Христ өөрийн цусаараа, өөрийн биеэрээ бидний худалдаж авсан гэж хэлсэн. Маш их үн төлжээж, маш өндөр үнийг төлжээж тэрээр бидний худалдаж авсан. Тэр үн нь Есүс Христийн ам байсан.
За тэгвэл та бүхэн Есүс Христ бидэнд энэ бие махбодыг өгсөн. Бидний сэтгэлд оршихыг хүсэж байгаа гэдгийг хүлэн зөвшөөрөх юм бол энэ бие махбодтой анхааралтай хандах бол. Энэ бие махбодыг арчлах болно, хамгаалах болно. Та хамаагүй та бүхэн дураа эзэмдэж ашиглахгүй байх бол. Хүмүүс шинэ машин худалдаж авдаг. Шинэ машин худалдаж авахад машинтай дагалдаад эзэмшигчийн гарын авлага гэж юм ярьдаг. Тэр эзэмшигчийн гарын авлага дээр тухайн машиныг хэрхэн яаж ашиглах вэ? Ямар төрлийн бензиныг ашиглах вэ? Хэдэн километр яваад тэр моторыг нь тосын солих вэ? Яаж ээлж хийх вэ гэдэг ийм заавруудыг заасан байдаг. Энэ машиныг бүтээсэн бүтээгч үйлдвэрийн хүмүүс бүгд энэ машиныг яаж арчлуул удаан ашиглах вэ гэдгийг мэддэг. Тийм учраас бол энэ гарын авлагыг бол өгдөг. Хэрвээ та машин удаан ашиглая гэж үзэж байгаа бол илүү бат бөх байлгах үзэж байгаа бол тэр зааврынхан дагуу ашиглахаас гараггүй. Хэрвээ та зааврыг нь зөлчөөд бензиний оронд ус юм уу эсвэл дизель хийчих юм бол таны машин төд удалгүй эвдэрнэ гэсэн үг. Сургаалт өгс намын 20 дугаар бүлгийн 1-р эшлэл дээр ингэж хэлсэн байна. Дарс бол басамжлагч, сархад бол агсагнамж, эдгээр цогтуулсан хэн боловч мэрэгэн биш. Бид бүхэн бие махбодтой муугаар нөлөөлөх үс тийм бодром муу зүйлсийг бие махбодтой ашиглаж болохгүй. Архитарс эсвэл тамхи бодром муу өөх тостой бол одоо хоол хүнс хүний биед муугаар нөлөөлдөг тийм эсэн чихэр давсыг хит ихэр хэрэглэх ийм одоо буруу хим маяг бол бидний бие махбодыг дөрөвтүүлж өвтгөж үүд. Цаашаа бол архины тухай ингэж хэлсэн байна. Улаан байхад нь аяган дотор хөөсөн шүүгж байхад нь доошо зөөлөн урсаж байхад нь дарс руу бүүхаар эцэст нь тэр холт могоо шиг таныг хатгах болно гэж хэлсэн. Нүд чин элдвэн юм үзэж ухаан санаа чин самуурна. Сургаалт өгс номын 23-ийн 31-ээс 33. Харахад ямар ч аюулгүй юм шиг санагдана. Харахад бол шүүгэл өнгөн нь бол одоо олон гэрэлтэл биднийг алд шаргалтай болох юм шиг санагдана. Яг үнэндээ уух үед нь таныг бол холт могоо шиг хатгаж нүд чин элдвэн юм үзэж та оюун ухаанаа алдаж мэрэгэн бос болно гэж хэлж байгаа. Тэгэхээр би та нарт хэлээ л да. Би нэг ундаа бүтээгээд түүнийг тэнэг болгодог ундаа гэж хэлэх юм бол та тэр ундааг авч уух уу? Хажууд нь би мэрэгэн цэцэн болгодог ундааг бүрдүүлэх юм бол та алийг нь сонгож авах уу? Тэгэхээр яа харахгүй арх бол бидний оюун ухааныг самарулдаг, бидний оюун ухаанд нөлөөлдөг муу ундаа гэж хэлж байгаа. Хоёр дахь нь бид бол эрүүл мэндэ анхаарахын тулд тамхинаас хол байх хэрэгтэй. Христэд итгэдэг хүмүүс өөрсдөө тий бодром муу үйлсээр дөрөвтөлөх ёсгүй. Яагаад гэвэл бидний бие махбод бол Бурхны ариунсүм дуган. Египтээс гарсан номын 20:10 дугаар ишлэл дээр Бурхны 10 хууль дээр хүн бүү аал гэж хэлсэн байдаг. Хүн бүү аал гэдэг бол бидний эрүүл мэндтэй холбоотой амьдралын буруу хэв маягийг тий амьдралдаа хэрэгжүүлэхгүй байх гэсэн утгыг бас агуулж байдаг. Бид хүмүүсийг аллахгүй байж болох юм. Хүмүүст муу юм хийхгүй байж болох юм. Гэсэн хэдий гэсэн бид өөрсдөө муу зүйл хийгээд байгаа юм бол энэ бас л хүн алсантай адилхан одоо буруу гэмт хэрэг гэж тооцогдно. 1-р Коринф номын 3:17-р эшлэлээр ингэж хэлсэн байна. Хэрвээ хэн нэг нь Бурхны сүмийг устгавал Бурхан тэр хүнийг устгана гэж хэлсэн. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөн гэж хэлсэн. Үндэ бол Бурхан устгана гэж байгаа юм биш. Тухайн хүн өөрийн хийж байгаа үйлдэлээрээ Бурхны өгсөн энэ биеийг устгаж ийн гэсэн үг. Тийм учраас Бурхан Библиэд дээр дамжуулан бидний идэж уух зүйлсэд хүртэл анхаарал хандуулдаг. Хуучин гэрээний Дэд хууль гэдэг номд ингэж хэлсэн байна. Амьдтийн дундаас тууран салаатай, ац тууратан хэвдэг ямар ч амьтныг та нар идэж болно. Тэгэхээр Бурхан бидэнд юу гэж хэлж байгааг нэгтэр бол хэвгээ хэвдэг, ац тууратай тийм амьтны мал одоо махнаас идэж болно гэж хэлсэн. Энэ нь бол цэвэр. А гэтэл бас зарим нэгэн амьтдыг бол Бурхан тусгаарлаж битий идэгч хэлсэн. Ягаад гэхээр энэ бидний эрүүл мэндэд бас нөлөөлөх учраас. Дэдүүл номын 14-ийн 7-р эшлэлээр ингэж хэлсэн байна. Харин хэвдэг эсвэл ац тураатан амьтны дотроос та нарын идэж болохгүй амьтан бол тэмээ, туулаа, хадны дорго. Эдгээр амьтад хэвдэг боловч гэсэн салаа тураагүй тул та нарт бузар юм аа гэж хэлсэн. За тэгвэл цаашаа үргэлжлүүлэн Дэдүүл номын 14-ийн 8-р эшлэл дээрээс.
гахаа болвол ац туурайтан боловч хевдгүй. Учир та нар бузар юм аа. Та нар эдгэрийн махыг нь идэж хөөлтөнч хүлж болохгүй. Тэгэхээр яаж энэ одоо цэвэр бус гэж нэрлэгдэж байгаа амьтны мах бидэнд нөлөөлдөг байна. Бид нар бүх зүйлсийг одоогоор сайн мэдхгүй байгаа ч гэсэн юу иднэ тэр нь бидний бид тэр зэрэг нөлөөлж байна. Бид юу гэдэг нь тэр нь бидний эд эсийг бүрдүүлж яадаг. Бидний бүр бие махбодыг бүрдүүлж өгч яадаг. Тийм учраас бид юу гэдэг нь түүнтэй адилхан бас болдог гэсэн тийм ойлголт байж болох юм. За гахаа мах ягаад олол муу гэж хэлж байна. Гахаа мах бол их хэмжээний өөх тусыг болон холестерин агуулдаг. Тэгээд зүгээр тэгээ зөксөхгүй. Трихнон ларв гэд одоо юм өт өөхөнд нь агуулагдчихдаг. Хичнээн буцалгаж болгосон хэдий ч гэсэн энэ одоо өвт бол өгдөггүй. Ингээд явандаа бол одоо гидсэр ходоодор бол шимэгдэж цуснд бол одоо нэвчдэг. Цуснд орсныхаа дараа бол бидний уурга тахинд очиж тэнчэнэ бол үүрлдэг. Ингээд заримдаа бол яг хавдар үүссэн юм шиг юм бол бүрхүүл тогтоогоод тэгээд бол бидний ааж маажмаа өхүүлж эхэлдэг. Ийм аимшигтай. Тэгэхээр бол гахаан мах бидний эрүүл мэндэд сайн биш байсан учраас бурхан эвнэг эрднээс хэдэн мянган жилийн өмнөөс мэдсэн учраас бидэнд идэхгүй байхыг санд болгосон байдаг. За эдгэр амьтад бол юугаар хоолж байгааг та сайн мэдж байгаа. Дайрлдсан бүхнэрээ. Ямар ч бол одоо тийм ялгас салгах юмгүйгээр иддэг учраас бие махбодын ч гэсэн биднийг өвчлүүлэх, биднийг дорадуулах тийм зүйлс агуулдаг гэсэн үг. Тийм учраас бурхан идэвхийг хүсээгүй. Дэдүүл намын 14-ний 9-р ишлэлдээс усан дотор байдаг сэрвэтэ хайрстай бүхнийг та нар идэж болно гэж хэлсэн. Юусэгтэр бол одоо бидний заламгаа гэж хэлдэг. Тэгээд дээрэс нь хайрстай тийм загсны махыг бол бид идэж болно. Харин дэд хууль номын 14-ийн 10-р ишлэлдээс харин сэрвээгүй хайрсгүй ямар ч далайн амтныг бүү идэ гэж хэлсэн. Эсвэл одоо гол усны амтдык. Энэ таналт бодол болно. Тэгэхээр ихэнх гидэр амтд нь бол нуур юм уу? Далай эсвэл голын яролоор явж хаягдл тийм одоо зүйлсийг бол олж иддэг. Үсэгтэр бусад амьтдын өтгөн ялгдсыг бол түүж иддэг, цэвэрлдэг гэсэн. Тийм учраас бурхан биднийг цэвэр ариун байхын тулд, эрүүл байхын тулд хэдийгээр махыг идэж болно гэж зөвшөөлсөн ч гэсэн биднийг бол ямар малын махыг идэж болно, ямар малын махыг идэж болохгүй гэдгийг тусгаарлаж зааж өгсөн, ангилж өгсөн. Тэгтэр бол хонь яма өхөр бол бидний хувьд бол асуудалгүй гэсэн. Арин бусд нь бол бидний одоо эрүүл мэндэд бас муугаар нөлөөлж болох учраас түүнийг бол цэвэр бус гэж бурхан заасан байдаг. 1-р Коринф номын 10-ын 31-р ишлэлдээс. Иймээс та нар идэж уухдаа эсвэл юу ч хийсэн бурхны алдрын төлөө бүхнийг хийгэрэй гэж хэлсэн. Бид бүхэн юу ч хийсэн идэж уухдаа хүртэл Бурхан бидэнд энэ бие махбодыг өгсөн гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байна. Эхлэл номын 1-ийн 29-р ишлэлдээс. Бурхан газар дэлхий дээрх үл тургамлын үлд чимсний мод бүгдийг би танад өгнө. Тэр бүхэн таны хоол хүнс болно гэж хэлсэн. Гэтэ Бурхан анх хүний бүтээгээд хүн зориулан хамгийн шилдэг хоол хүнсийг л өгсөн. Тэр нь юу вэ? Тэр бол үл тургамл жимс байсан. Дараагаар нь хүн гим нүгэлтэд боснос болоод хүнсний ногоо хэрэглэдэг болсон. Дараагаар нь үер болсон дэлхий дээр бол усан галуу юулээд идэж уу хоол хүнсгүй болсон учраас хүнд бурхан мах идэж болно гэж зөвшөөрсөн. Гэхдээ бол мах хүний хувьд хамгийн сайн тийм хоол хүнс байгаагүй. Тийм учраас хүний хамгийн шилдэг хоол хүнсийг Библиэлд юу гэж нэрлэж байгаа нөхдөр бол үл тургамл жимс ногоо бол хүний биед ямар ч муугаар нөлөөлөх зүйлгүй хүнд хамгийн сайн тижэл болно гэж хэлж байна. Гэхдээ бурхан бидний эрүүл мэндэд бас анхаарал тавьдаг. Бурхан бидний эрүүл байхыг хүсдэг. Дээрээс нь бид бүхэн бол чандман эрдэнэ гэж нэрлэгдэж байгаа. Усыг хангалттайгаар уух ёстой. Бидний биеийн 70-аас 80% нь уснаас бүрддэг. Хэрэв бид ус дутагдах юм бол бидний толгой өвддөг, бие махбод бол одоо үйл ажиллагаа зөв явуулах боломжгүй болдог. Хэрэв ус хангалттай уухгүй юм бол энэ бөөрөнд ачаал өгдөг, бидний ходоод мөн бол одоо хоол боловсруулах эрхтэнд ч гэсэн нөлөө үзүүлдэг. Зарим нэг хүмүүс бол өтгөн атлаа гэж хэлдэг. Гэтэл энэ асуудлыг бол зөвхөн хангалттай хэмжээний ус суух байдлаар шийдэж болдог. Олон хүмүүс толгоо нүвдөд яваад байдаг, яагаад өвдөд байгааг мэддэггүй. Гэтэл ердөө
шингэн дутагдсан учраас толгой нь өвдөж байгаа гэдгийг мэдэрдэг. Тийм учраас бол хэрвээ та цусаа өтөрүүлэхгүй бол цусаа эрүүл саруул байлгахын тулд та бас хангалттай хэмжээний усыг уудаг юм заншилтай байх хэрэгтэй. Бурхан та бүхнийг эрүүл байлгахыг хүсэж байгаа. Тийм учраас та эрүүл байх хэрэгтэй. Ад шаргал бол эрүүл мэндээс бас шалтгаална. Тийм учраас Бурханы хүссэнчлэн та бүхэн бас эрүүл саруул байж Бурхны үг болох Библи дээрээс энэ Бурхны уултуудаан аз жаргалтай амьдруулах зарчмуудыг судалж үзэх хэрэгтэй. Лук номын 10:27-р эшлэл дээрээс. Чи өөрийн Бурхан эзнээ. Бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадал, бүх оюун ухаанаараа хайрлаа. Мөн хөлшөө өөрийн адил хайрлах гэж хэлсэн. Энэ бол бидэнд өгөгдсөн хамгийн том зарчим. Бид Бурхныг бүх зүрх сэтгэл оюун ухаан бодол санаагаараа хайрлах хэрэгтэй. Мөн дээрээс нь бусдыг өөр шиг хайрлах сурах юм бол энэ хоёр хууль дээр Бурхны 10 хууль тогтж байгаа. Та бусдыг хайрлаж байгаа бол өөрийгөө бас хайрлах уу. Бид заримдаа өрх хүүхдүүдийнхэн төлөө сайхан амьдрах хэрэгтэй. Заримдаа бид бүхэн найс нөхдүүд хамаатан саднуудынхэн төлөө бодолтой амьдрах хэрэгтэй. Тэгэхээр Бурхан бидэнд юу гэж хэлж байгаа нь би таны төлөө санаа тавьдаг учраас та бүхэн ч гэсэн амьдралдаа санаа тавиарай гэж биднээс гуйж байгаа. Аз жаргал алдах боломжтой. Аз жаргал төрөх зам гэж байдаг. Аз жаргал бол олон зүйлээс бүрддэг. Гэхдээ энэ бүхний үндэс нь Бурхан гэдгийг та бүхэн битгий мартаарай. Бурхан биднийг хайрлахын тулд бүтээсэн. Бидний гэм нүгэлтэй болох үед Бурхан бидний төлөө амиа зориулсан. Тэрээр удахгүй дахин ирж бидэнд мөнхийн амьдралыг өгнө гэж хэлсэн. 100% аз жаргалаа дүүрэн, амар тайвнаа дүүрэн, тийм шин газар руу биднийг авч явна гэж амласан. Бурхан та бүхнийг ивэх болтугай. Зүмөр эзэн тандан, Бурхан тандан, сэтгэлэнэ. Түүнийг зүв сэтгэлдээ өрн дуулан залбирцгаая. Бидний бүтээгч, бидний хайрлагч, бидний төлөө амиа зориулсан хайртай аав минь. Бидэн та үннээ мэдүүлж өгч байгаадаг баярлалаа. Таны үннийг одоо эзэм шид байгаач дахад та туслаарай. Таны үгнээс судалж, улам илүү гүнзгийлж энэ олж авсан өчүүхэн мэдлэгийг олон мөлөөл авшруулахад та туслаарай. Бидэн та хамт байж аз жаргалыг мэдрүүлж өгөөч. Энэ бүгдийг таны хүүгийн нэрээр залбирanгуйчаа. Амен. Та бүхэн бидний семинарт идэвхтэй оролцож байгаа нь баярлалаа. Байнга үзэж байгаа нь баярлалаа. Хэрэв танд асуулт байгаа бол дэлгэсийн доор гарах хаяглуу хандж болно. Тэгээ та өргөлж аз жаргалыг эрэлхийлэн аз жаргалыг ирж чагаар. Бурхан таныг ивэх болтугай.